Говийн манханда загин шугуйтай, голын хөндийдөө жимсэн төгөлтөө, алтайн өвөрдөх баян бүрдэдээ ард олон нь хотлоороо жаргалтай хэвэн дуундман хөрсөн Ховд аймгийн Минжит булган сумаас суу бэлэгт хүмүүн олноор төрөн гарсан. Ус мөрөн жигдэрсэн ургамал ан амтан багширсан булган сумын шар модны гол хэмээх газар нутаглах төвдийн гэрт 1946 онд нэгэн хөвөө мэндэлсэн хожимо Эрдэмийн их далай даялах номын хүн байлаа. Төвдийнх 2 дахь үдээ DORJ буюу чулууны ноён нэрийг хайрлсан хожимо номын их ноён болох ёроолыг зөгнсөн байжээ. DORJ хүү бага насндаа тэр үеийн хүүхдүүдийн нэгэн адилаар хург шиг хариулан мод түлээ бэлдэх зэрэгээр аав ээжтэй туслан хүмүүжиж байгаад 1955 онд дунд сургуульд элсэн оржээ. За нэгээс 9 нас хүртэл бол аав ээжийнхээ одоо хамт хүмүүжиж 9 наснда тэгэхэд бол Ховд аймгийн булган сумд 7 жилийн дунд сургууль гэж байсан. Тэгээд 7 жилийн дунд сургуулийн 1-р ангид бол элсэн ороод тэгэхэд бол одоо малчтын үед бол сумын төвд тийм суурьших боломжгүй дандаа нөөдлийн дотор байр гэж байсан. Тэгэхэд дотор байранд бол 1-р ангид байхтай л очиж байрны дамжирдаг болсон. Нацаг DORJ-ийн дэмдгийн ноорон биелүүлдэг гэсэн та нар одоо ном уншижээ. DORJ хүү нүүдэлчин малчтын хүүхдүүдийн адилаар дотор байранд суурьших боллоо. Номхон төлгөөн ажилч хичээнгүй болон төлөвшөж байсан DORJ хүү Эрдэм номын амтанд орж шамдан суралцж сургуулийнхаа тэргүүний сурагчдын тоонд орсон байлаа. Тэрний хичээлдээ сайжрах болсон шалтгаан нь ном юм. Тухайн үед олон ном уншсан сурагчдыг нацаг DORJ тэмдэгтэн болгодог байлаа. Энэ тэмдгийг л энгэртээ зөвхийг хүсэж ном уншиж эхэлсэн хүү удалгүй хоньны бэлчээр хичээлийн танхим гэдэл хаач явсан номтой нөхөрлөх болжээ. Хүүхдийг ном дуртай болгохын тулд бол нацаг DORJ тэмдэгтэн гэж бас тийм болцол байсан. Энэ болцлыг 5 онцгийн тэмдэг зүйдсэн нацаг DORJ-ийн одоо тэмдэг зүйдсэн энэ сурагч бол тэнд бол их модоос нөгөөхөө зүйдсэн их мундаг алхдаг байлаа шүү дээ. Ийм учраас энэ нацаг DORJ-ийн тэмдэг авахын тулд бол их олон ном уншсан. Хонь хариулж явахд ном уншиж явна. Ийм байсан. DORJ хүүгээ дунд сургууль сурч байх үед булган сум 7 жилийн дунд сургуультай байлаа. 7 дугаар анги төгсөх болоход DORJ хүү цаашаа дахин сурахаар төлөвлөж техникумд явахыг нууцхан хүсэж явжээ. Азаар төрлөх сургуулийн 10 жилийн дунд сургууль болгож сайн сурлагтангуудыг 8 дугаар ангид дэвшүүлэн суралцуулах болсон юм. Долдугаар ангаар бол онцгойтой төгсөөд тэгээ техникумд явдаг юм гэж бодож байсан. Ашгүй манай сургуульд бол тэгэхэд 7-гийн 4 анги байсан. А, Б, В, Г гэсэн. Тэгээд энэ 4 ангиас 8 дугаар анги гэж бол байгуулагдаад 10 жил болоод түүнээс илүү сайн сурлагатай юм хүүхдүүдийн 8 дугаар ангид бол элсүүлж авсан. Булганы 10 жилийг бол мөн тэнд төгссөн. Би булганы 10 жилийг бол анх одоо алт медальтай төгссөн юм аа. DORJ хүүгээ дунд сургуулийн ахлах ангид элсэн орсон он жилүүдэд нэгдэлж хөдөлгөөн өрнж эхэлсэн байлаа. Өвс хадах, мод бэлтгэх, хонь оослох гэдэл нэгдэл нийтийн бүхий л ажилд дунд сургуулийн сурагчдыг дайжлан оролцуулдаг байлаа. DORJ хүү энэ ажлуудад бусдыгаа хошуучлан ажилдаг байсан нь тэрнийг хөдөлмөрч занд сургасан гэжээ. Би математикийн багш байгаа юм. DORJ одоо нэг жаахан
бор баримтал байсан юм да одоо. Энэ тэдний ангийнхан бол их судалгаар их сайн хөгжүүд байсан юм. А энэ дундаас бол DORJ онцгой байсан юм. Энэ одоо бас судалгаар одоо их сайн ажилд бас их сайн хөгжд байсан. Би нэг удаа удирдах нэгдлийн хадлан хийлгэж нуруу хийлгэж ингэж явж илээ. А чи нуруу хийхэд л одоо DORJ бол үнэхээр одоо сайхан алж ирсэн юм да. Тэгээд би бодож ирсэнгүй энэ ямар сайхан хүүхэд вэ гэж. 10 дугаар анги алтан медальтай дүүргэсэн DORJ-д зөвлөлт холбоот улсад суралцах хуваар оногджээ. Ах нь цэрэг татагдсан байсан учраас тэрээр аав ээжигээ үлдээгээд харь орныг зорж зүрхэлсэнгүй. Ингээд тэрээр 1965 оны намар Монгол улсын их сургуулийн физикийн ангид элсэн суралцж эхэлсэн юм. Нэгдүгээр ангид механикийг бол Монгол улсын их сургуулийн захирал содон багш заадаг байсан. Тэгээд шалгалт тэгээд нэгдүгээр хөрсөө бол онд төгссөн. Тэгээд содонгоо шалгалт авч байгаа чи одоо орос хэлэн жоохон таарах юм зүйнийг сайжруулж чамайг бол одоо бас гадагшаа явуулж сурах хэрэгтэй гэсэн тийм үг бол хэлж байсан. 1960-аад онд Монголын төр засаг боловсон хүчний бодлогод ихээхэн анхаарч сурлага сайтай гүнзгийрүүлэн суралцах эрмэлзэлтэй залуусыг зөвлөлт холбоот улсад суралцуулан боловсрол эзэмшүүлдэг байлаа. Их сургуулийн физикийн ангид идэвхтэй сайн суралцж байсан DORJ зөвлөлт холбоот улсад суралцах шалгалтанд тэнцэж 1969 оны намар сургуулийнхаа хэсэг нөхдийн хамт Алтан Москваг зорьсон юм. Ингэж шинжлэх ухааны уурхай Москвагийн их сургуульд элсэн орж эдийн засгийн кибернетикийн мэргэжлээр сурч эхэлсэн юм. Тэгэхэд бол кибернетик гэдэг бол тухайн 50 гэдэг оны үед бол хөрөнгөний шинжлэх ухаан гэж байсан. Тэгээд сүүлийн үед бол одоо 60-аад оны ихэнх үеэр бол Америкийн нэртэд тэмтэн Нобель Винер гэж кибернетик гэж ном бичиж энэ бол нэлээд манай монголчууд гэсэн Марс англи дээр бол уншиж эхэлсэн байх. Тэгээд цаашдаа мэдээллийн технологи их чухал гэдгийг тэр үеэс олгодролж тэгээд энэ чиглэлээр мэрэгжилтэн мэдэх хэрэгтэй гэдэг үүднээс ийм мэрэгжлийн ангидны цаашдаа бол багш бэлтгэе гэдэг үүднээс хичээлд сайн хөгтөдөө гадаад явуулдаг байсан. Түүний нэгэнд бол бий багтсан болов гэж боддог. Орос хэлтэй бүрэн нэвтрээгүй DORJ-ийн хувьд мэдээллийн технологийн үндэс суурь болсон кибернетикийн шинжлэх ухааныг судлах нь хүнд шалгуур байлаа. Сурлагандаа тэнцэхгүй оюутнуудыг улсад нь буцаадаг байсан учраас нутаг орныхоо нэр хүнд аав ээжийнхээ итгэлийг алдахгүй хэмээн бодож DORJ шаргуу хөдөлмөрлөх болсон юм. Эхний жил бол их хүнд байсан. Хэлэм бас сайн мэдэхгүй. Яг үндсэн одоо математикийн чиглэлийн хичээлүүд бол боломжийн тэндээ бол гайгууд авчин. За эдийн засаг нийгмийн ухааны хичээлүүдийн үед бол Ираны хэмжээ бол одоо хэлнээсээ шалтгаалаад тааруухан байдаг учраас бол бас тийм сайн байгаагүй. Нэг төгсөд ерөнхий ангалдралаа бол ойлгож хичээлч бол гайгүй, хичээлдээ бол дасаж, хичээлийг яаж хийх вэ? Ямар ном ашиглах вэ? Хаана номын сангууд байна уу? Ямар багшийг дагаж хичээллэвэл илүү гэх жишээтэй. Москвагийн их сургуулийн эдийн засгийн кибернетикийн ангийн оюутнууд Марксийн капитал, математик завгарчлал, мэдээллийн онол хичээлүүдийг судалдаг байлаа. Тэд 2 дугаар курсээс эхлэн курсын ажил бичиж эхэлдэг байсан юм. DORJ-ийн хувьд салбар хоорондын балансын чиглэлээр Оросын төрийн шагнал эрдэмтэн Барановын удирдлагад орос судалгаа шинжилгээ хийж эхэлсэн байна. Мөн зөвлөлт холбоот улсын төлөвлөгөөний комиссийн математикийн институтээр дадлага ажилд гарч практикт нэвтэрч байлаа. Энэ чиглэлээр бол нэлээд хичээллэж эрдэм шинжилгээний хуралд илтгэл тавьж байр эзэлж байлаа. Тэгээд миний
одоо энэ дэ урамшаад илүү сайн хичээллөө шамдаж диплом ажил бичихтэй ч гэсэн энэ чиглэлээр бол бичиж ингээд нэг мэтгэд бол 5 дугаар курс бол төгсөх болцсон салбарын хоорондын балансад бие материалны моделийг бол хэрэглэх боломж гэсэн тухайн үед бол яригдж байсан тийм чиглэл дээ. Энэ бол яг вэ гэвэл одоо их сонин чиглэл. Нэг өгөр хэлбэл нөөц бололцоо бидэнд бол тийм нөөцүүд байна. Үүнийг дээд зэргийн ашиглаж хамгийн дээд зэргийн үр ашигыг яаж олох вэ? Эсвэл хамгийн бага зардал гаргаж энэ зорилгоо яаж биелүүлэх вэ гэдэг энэ талаас нь авч үзэж байгаа бол нөгөө бол эхлээ зорилгоо тавиад буцаагаад бидэнд ямархан нөөц бололцоо юу хэрэгтэй вэ гэдгийг олох ийм загварчлалын чиглэл байсан. Ингээд Москвагийн их сургууль төгсөхөд надад шууд аспирантурт үлдэх юм урилга бол өгсөн юм аа. Аспирантурт үлдэх урилга эх орондоо өвөрлөн ирсэн залуу боловсон хүчин Москвад үргэлжлүүлэн сурахыг хүсэж байлаа. Сурлагынхаа амжилтад урамшин шинжлэх ухаанд илүү ихээр нэвтрэхийг хүссэн DORJ аспирантурт сурах хүсэлтэд илэрхийлсэн ч энэ чиглэлийн багшлах боловсон хүчин эх оронд хэрэгтэй. Чамайг явуулах боломжгүй гэсэн хариу авчээ. Ингээд Монгол улсын их сургууль хэмээх том өр хайлын нэгэн гишүүн болж эдийн засгийн факультетийн салбарын эдийн засаг удирдлага зохион байгуулалтын тэнхимд багшлах болжээ. 74 онд Монгол улсын их сургуулийн оюутан болж орсон. За ингээд анх одоо оюутан болж орсноос одоо DORJ багштайгаа танилцаж ингэж одоо хэлсэн. Ингээд манай анги даасан багш гэдэг энэ хүн тавигдсан гэд бид нөгөө анх танилцж ирсэн. Их сонирхолтой манай DORJ багш хэдийгээр их сургуульд их олон жил ажилласан ч гэсэн нэг л анги даатгсан гэж одоо манай анги байдаг юм 27 хүн одоо суралцж байсан. Оюутан байхдаа цуглуулсан 30 гаруй ном тэр дундаа Москвагийн их сургуульд судалж байсан хичээлийн холбогдлолтой сурах бичиг, гарын авлага, лекц, семинарын хичээл явуулах заавар нь шинэхэн багшийн ажилд чухал хэрэглэгдэх хүн болж байлаа. Хөдөлмөрч хичээнгүү дадлаараа шөнө өдргүй лекц, семинарын хичээлд бэлтгэж, сургалт арга зүй мэдлэг дадлага олж авахын тулд туршлагатай Ахмад Эрдэмтэн багш нарын хичээл сууж ажиллах болсон юм. Түүний хичээл зүтгэл талаар болсонгүй. Тэр цагаас хойш Монгол улсын их сургуулийн эдийн засгийн факультетээс олон эрдэмтэн төрөн гарсан төдийгүй тухайн үед боловсруулан гаргасан олон тооны ном сурах бичиг гарын авалга нь ихтэй сургуулийн сургалтын хэрэглэгдэх хүн болж байлаа. Энэхүү үр дүн төрөхөд залуу багш DORJ-ийн хичээл зүтгэл хувь нэмэртэй байсан юм. Тэгэхэд бол би бас их хацтай хүн гэдэг манай Монголын одоо нэртэй эдийн засагч DORJ гэж том эрдэмтэн одоо би хамтран ажиллаж тэдний танхимд ажиллах юм боломж олнод олдсон. Энэ танхимын багш нар ч гэсэн болов их чадвартай, санг очор, цэнд, бямба гэх зэрэг бол эрдэмтэн багш нар бол байсан. Эднээс бол суралцах юм сайхан болцоо олдсноос гадна ерөн Монголын эдийн засгийн томоохон иш хол гэдэг сургууль энэ танхим дээр бол бүрэлдэн бий болсон. Хүний нөөцийг байнга хангаж явах, мэрэгжил мэдлэгийг дээшлүүлэх ийм нөхцөлийг тэг судалгаа шинжилгээний бас нэлээд тийм одоо төв байгуулах хэрэгтэй. Манай дээр бол бас л тэр болгон одоо бас төсөл бол орж ирж байгаа. Гэхдээ бас бэрх байна. Гоо мэдээж яагаад гэвэл төсөл бол одоо бид улсын төсвөөс шинжлэх ухааны технологийн сангаас төсөл сөрөг судалгааны сэдвүүдийг санхүүжүүлж байгаа. Бол тэр салбар хоорондын баланс бол судал тэр математик загварчил дээр бол маш олон бүтээлүүд дээр бол ажиллаж ирсэн. Одоо ч бас тэрийг үргэлжлүүлж ажиллаж байгаа. Бизнесийн салбар менежментийн хүний хувьд бол Монгол хүнийг яаж удирдах вэ? Монгол менежмент гэж юу вэ гэдэг одоо анхны одоо их том судалгаануудыг бол гаргаж
үүнээс цааш бол усад одоо багш судлаач нар бол үргэлжлүүлэн судалж одоо өндөр одоо судалгаа хэмжээний судалгаануудыг бол хийгээд ирж байгаа. Их сургууль багшилж эхэлсэн дорж аспирантурт суралцах хүслээ орхиогүй байлаа. Тиймээс ч Москвагийн их сургуулийнхаа багш нартай холбоотой байж эрдэм шинжилгээний сэтгүүлүүдэд судалгаа шинжилгээний материалуудыг явуулах зэргээр идэвх санаачлагтай ажилласаар байсан юм. Аспирантурт суралцах шалгалтыг өгч тэнцсэн Москвад очиж суралцах боломж гарч ирсэн ч тэрээр гэр бүл зохион 2 хүүхдийн аав болсон байсан учраас ичнээгээр суралцаж салбарын хөгжил байршлын төлөвлөгөөний олон шатад загвар сэдвээр 1979 онд дэд эрдэмтний солоо хамгаалсан юм. Тийм ч учраас үүнийг 1980 оноос салбарын удирдлага зохион байгуулалтын тэнхим эрхлэгчээр дэвшүүлэн ажиллавалжээ. Би ч одоо бас эхнэр аваад 2 нийл хүүхэдтэй дээр нь миний аав ээж настай усад хөдөөнөөс ирсэн. Миний одоо 2-3 дэх бас сургуульд. Тэгэхээр бол энэ бүгдийг орчаад бас ажилгүй хүн олон гэдэг юм одоо. Тэжээ тэтгэх ийм асуудал байсан учраас ичнээ суралцаж аспирантурыг бол дүүргэсэн. За төлөвлөгөөний комиссийн дэргэд үйлдвэр хүчний хөгжил байршлын хүрээлэн гэж эдийн засгийн дунд болоод урт хугацааны бодлого боловсруулдаг ийм эрдэм шинжилгээний байгууллагад ажилласан цагаас нь хойш одоо хамтарч ажиллаж байна. За сүүлд нь одоо шинжилгээ ухааны академид одоо ажиллаж явах үед нь одоо бас эдийн засгийн хүрээлэнд одоо би ажиллаж байлаа. DORJ академич бол эдийн засгийн одоо чиглэлээр судалгаа хийдэг математик загвар боловсруулж одоо эдийн засгийн хөгжлийг түргэх дунд болоод урт хугацааны бодлого боловсруулахад ихээхэн одоо санаачлагтай ажиллаж байгаа эрдэмтэн хүн гэж боддгийм аа. 80-аад оны үед тэр үеийн Оросын эрдэмтдтэй хамтарч Монгол улсын үйлдвэрлэх хүчний хөгжил байршлын ерөнхий схемийг боловсруулсан. Тэр схем бол тухайн үедээ улс орны хөгжилд ихээхэн дэм болсон ийм оюуны том бүтээл байсан. За 90-ад оны сүүл үеэс шинжилгээ ухааны академийн гишүүн жинхэнэ академичээр сонгогдож шинжилгээ ухааны хөгжүүлэхэд зөвхөн өөрийн мэдлэгээ төдийгүй өөрийнхөө зохион байгуулах авьяас туршлага шинжилгээ ухааны төлөө харамгүй зориулж байгаа ийм эрдэмтэн хүн. Энэ хүрээлэнд байхад бол бас засгийн газраас Монгол улсад шинжилгээ ухааны технологиг 2005 онд хүртэл хөгжүүлэх програм боловсруулах ийм одоо даалгаврыг өгдөж гол толгойлох байгууллагаар энэ хүрээлэн бол дамжигдсан. Зөвлөлт хураат улсын шинжилгээ ухааны академи, төлөвлөгөөний комисс, зарим ихтэй сургуулийн 10-аад байгууллагаас бол эрдэмтэд бол оролцсон ийм том одоо групп ажилласан юм. Монголын эдийн засгийн амьдралыг бол судлах хэрэгтэй гэж ингээд хаашаа дархан, эрдэнэт, булган, хөвсгөл за тэгээд архангаа, өөр хангаа, говийн аймагуд ингээд болвол нэгэсэндээ бараг 20 гаруй хоног болвол ийм судалгааны баг ажиллаж 35 бот шиг санаж байна одоо. Бот тийм одоо эрдэм шинжилгээний тайлан прогнозыг бол бэлтгэж засгийн газар бол танилцуулж батлуулж байсан. За энэс бол бас багж гэсэн нэлээд зүйл манай эдийн засгийн практикт үйл ажиллагаа болж нэвтрэлсэн гэдэгт би үнэмшилтэй байгаа. (1986 он DORJ-ийн хувьд боловсролын салбараас эдийн засгийн байгууллагад шилжин ажилласан өөрчлөлтийн он байлаа. Тэрээр улсын төлөвлөгөөний комисс, шинжилгээ ухааны академийн эдийн засгийн хүрээлэнгийн орлогч захирлын албан тушаалыг хашгиулсан юм. Энд тэрээр гадаад дотоодын шилдэг эрдэмтдтэй хамтран эх орныхоо эдийн засгийг практик талаас нь судалж, он ларга зүй мэдлэг бодит амьдралд нэвтрүүлсэн их ажлын он жилүүдийг өнгөрөөсөн юм.
би одоо их сургуульд ажиллаж байсан, шилжихааны байгууллагад ажиллаж байсан учраас практик үед бол бас болох байхыг батсан байна. Тийшээ авч ажил хийсэн. Би тэгээд намын төвөөрөнд цалингийн үед бол нэлээд бууж тэнд очиж ажилласан. Тэгэхэд би шинжлэх ухааны докторийн Москвагийн сургуульд явах тийм заяа өгөхөөр тэнд явах тийм бас өөрийнхөө саналыг бол тавьсан. Тэгээд бол намын төвөөрөнд ажиллаж байгаа. Тэгээд дараа нь явна гэсэн би тэгээд намын төвөөрөнд очиж ажилласан. За өвөөгийнх нь докторийн зэрэг хамгаалж байгаа юм те. Москвагийн сургуульд шинжлэх ухааны доктор хамгаалж байгаа. Хоёр даваа сүрэн гэж эмэгтэй даваа сүрэн эмэгтэй Энэ даваа. яг ихтгэл байж байгаа юм. 89 оны сүүл 90 оны ихээр бол би докторын дуурд явсан. Надыг чи докторын дуурд баталж өгсөн байсан. Төвөөрөнд ажиллаж байгаад яв гэсэн. Би тэгээд докторын дуурд яваад тэнд Москвагийн их сургууль дээр очиж диссертац одоо хэлэлцүүлж 90 оны 5 сарын 1-ний хавцаа уралцсан хамгаалт хийгээд тэгээд 90 оны 10 сард бол жинхэнэ хамгаалт хийсэн. 1990 оны ихэрх Монгол оронд ардчлалын салхи сэвэлзэж нийгэм үзэл сурталын хүлээснээс ангижрах мөч ойртож байлаа. Энэ үед доктор Монгол улсын их сургуульд эргэн ирж эдийн засаг эрдэм шинжилгээний хүрээлэнгийн захирлаар ажиллах болсон юм. Энэ үе их сургуулийн төдийгүй Монгол орны хувьд хуучин тогтолцоог халж зах зээлийн эдийн засгийн харилцаанд шилжих эхлэлийг тавих өөрчлөлтийн он жилүүд байлаа. Тиймээс DORJ доктор зах зээлийн орнуудын дээд сургуулиудын сургалтын системийг судалж, түүндээ тулгуурлан шин тогтолцоо бий болгох үйл хэргийг удирдан ажиллаж эхэлсэн. Эдийн засгийн сургуулиуд хамгийн анх одоо ер нь бол энэ зах зээлийн эдийн засаг, зах зээлийн ухаан энийг одоо луу чиглэх, илүүгээд манай эрдэнэ потенциал чиглэх ажил бол анх энэ сургууль эхлэлийн тавьсан л да. Тэгэхээр тэр эхлэлийг одоо богино хугацаанд тавьж чадсан учраас ер нь манай эдийн засгийн бизнесийн удирдлагын сургалт бол энэ зах зээл рүү бол хайцангуй богино хугацаанд орж ерөнхийдөө тухайн үедээ бас үүргээ гүйцэтгсэн. Тэгээ Монголд олон сайхан эрдэмтэд бий. Одоо би ч өөрөө эдийн засаг математикийн загварчлалын чиглэлээр ажилладаг болохоор эмнэлгийнхаа хүмүүсийн бас төсөөлөл л дөө. Эдний доктороос манай шинжилгээ ухааны академийн дэд ерөнхийлөгч доктор профессор академич DORJ эрдэмтний бүтээлээ бий хүнэлж явдаг юм л да. 1960-аад оны сүүл 70-аад оны ихэнх үеэс Монголд эдийн засаг математикийн загварчлал энэ талын судалгааны ажил эрчимтэй явж эхэлсэн үеэлдээ. Ерөнхийдөө эдийн засгийн загварчил гэдэг бол кибернетик шинжилгээ ухаантай зайлшгүй холбоотой байдаг. Харамсалтай нь 60-аад оны дунд үе хүртэл социалист орнуудад кибернетик шинжилгээ ухааны хүлээн зөвшөөрөхгүйсэн бас хязгаарлагдсан үе бий. Гэхдээ DORJ докторийн үеэс эхлээд задвардаг үеэс эхлээд Монголд эдийн засгийн кибернетикийн онол мэдлэг аргачлал нь улам түүгэж дэлгэрч тэгээд эдийн засгийн судалгаа шинжилгээнд хэрэглэж байсан л да. Тэгээ ер нь эрдэм мэдлэгийг эрдэмтэн зөвхөн өөртөө хадгалж явах биш, залуу хойч үедээ өвлүүлэх, тэнд залуу мэргэжлүүдээс сурах бол асар их анхаарал тавих шаардлагатай байдаг л да. Манай DORJ академич бол өөрөө олон жил багшлаж олон мянган шавь төрүүлсэн хүн гэж бодож явдаг. Тэгээд энэ утгаараа өнөөдөр Монголын шинжилгээ ухааны академийн дэд ерөнхийлөгч гэдэг эрх мөндөр албан тушаал хашаад тэгээд одоо өөрөө зохиол бүтээлээ туурсаар явна. Тэгэхэд бол маш хүнд байсан. Ягаад гэвэл манай хуучин социалист эдийн засгийг зааж асан багш нар бол юу заах одоо төвөгтэй болчихсон. Оюутнууд бол хичээл суудгүй.
ийм үед очиод бид лав их сургуулийн нийгэм ухааны тэр дотор эдийн засгийн сургуулийн хичээлийг бол хааж тэгэхээр ихэнх сурах хөгжөхөд бол орос хэл дээр бол бид ашиглаж байсан. Англи хэл мэддэг тийм багш нар бол өдрийн очиг байсан учраас англи хэл зах зээлийн эдийн засагт одоо сургах ийм чиглэлээр ажиллахаас ундаа аргагүй байсан. Төсөл боловсруулж одоо энийг бол Дэлхийн банк валютын санд тавьж төсөл одоо баталж өгөөч гэж. За ингээд яасан бэ гэвэл Дэлхийн банк валютын сангаас одоо зөвшөөрөж би ч Дэлхийн банкн дээр бол очиж бас надыг ер нь Монголын эдийн засгийн байдал ямар байна. Тэнд би бас 4 цагийн лекц уншиж үзсэн. Шаналтай. Тэгээд яасан бэ гэвэл тэндээс тодорхой мөнгө гаргаж Дэлхийн банк валютын сангаас 5-6 багш болгоно ширүүлж зарим тоног төхөөрөмж нийлүүлж хичээл зааж 45 хоногийн хичээл болон багш нарт заасан. Улмаар бол тас хийсэн хөтөлбөр бол бас батлагдсан. За энэ цагаангуй, галдангуй юм уу? Шинэ ухааны говьяа зүтгэлдэн солоор шагнуулсны дараа бол галдан гэж их том эрдэмтэн сэтгүүлж за цагаан даргатай амт бид нь хамт. Галдангуйч нөгөө сансарт анх гүр аргач ниссэн шүү дээ. Тэгэхэд зургийг авчихсан. Доктор Дорж оюутан ахуй загта төрөлх нутгийнхаа уугуул торгууд бүсгүй булгантай амьдралаа холбосон. Тэд 3 хүүхдийг төрүүлж өсгөн одоо аж зээгээ тойруулан аз жаргалтай амьдарч байна. Тэрээр үр хүүхэддээ өөрийн таньж мэдсэн зүйлсийнхээ охид ээжийг өвлүүлэхийг хичээж эрдэм мэдлэгтэй байхын зэрэгцээ хөдөлмөрч яс чанар сайтай хүн байхын чухал гэдгийг захиж сургадгийг. Будаагийн аавны ийм гоё зал. Явуу хоолойгийн чинь зураг. Будаа манай энэ 10 дугаар ангийнхын зураг нь аав чинь арай будаа. Аав нь энэ. Одоо энэ зураг чинь будаа байгаа шүү дээ. Яг энэ. Яг. тийм байгаа шүү. Тийм яг. Би одоо бүгд хамгийн гол нь бол тоо биш. Чанарын хойноос хөцөлдөө юмэг бол чанартай л хийх хэрэгтэй. Өөрөг юм батах биш. Өөрийн чинь хөрш бол амьдраад байх юм чи өөрөө амьдрна. Ийм учраас хүний төлөө санаа тавьж явуул гэж би хэлдэг. Доктор Дорж эдийн засаг, боловсролын салбарт ажиллах энэ урт хугацаанд 10 гаруй ном сурах үчиг гарын авлага, 10 гаруй докторийн ажил хийж хамгаалсан юм. Түүний шинжлэх ухааны салбарт оруулсан хувь нэмрийг нэгэн үед ажиллаж байгаа эрдэмтэн судлаачд нь үнэлэн шинжлэх ухааны академийн жинхэнэ гишүүнээр элсүүлж 2009 оноос тус академийн нийгмийн ухаан хариуцсан дэд ерөнхийлөгчөөр сонгон ажилуулах болсон юм. Тэрээр шинжлэх ухааны байгууллагуудын бүтээсэн мэдлэгийг нийгэмд хүртээмжтэй байлгах, шинжлэх ухааны үр дүнг баялаг болох асуудлуудад анхаарлаа хандуулан ажиллаж байна. Айл болох олон төмөн дүгэн гэдэг бол олон төмөн оюунч энэ шинжлэх ухааны бол толгойн бол цэнэглэгдэг. Энэ үднээс бол баг хүүхдээс том хүмүүс хүртэл бол энэ шинжлэх ухааны орчин үеийн энэ мэдээллийг авч байгаасаа гэж энэ чиглэлээр бол сургах олон нийтэд одоо түгээх, ном бичих, гарын авлага гаргах энэ чиглэлээр бол яг гэвэл одоо ажил нэлээд зохион байгуулж байна эрдэмтдтэй. Багш өөрийнхөө одоо докторийн болон шинжлэх ухааны докторийн бүтээлээ бол салбарын хөгжил, байршил, за мөн эдийн засгийн өсөлт хөгжлийн загвар, прогнозчлалын арга загваруудаар хамгаалж ирсэн. За мөн нийтдээ энэ эдийн засгийн математик загвар, өрсөлдөх чадварын эдийн засаг, хөгжлийн эдийн засаг, менежмент гэсэн чиглэлүүдээр зөвхөн ном сурах, бичиг гэхэд одоо нэг сэдвэт бүтээл гэхэд 45-ыг бичсэн байдаг энэ хугацаанд. За мөн өөрийн энэ судалгааны чиглэлээрээ
7 шинжлэх ухааны доктор, 28 одоо докторийн судалгааны ажлыг удирдах хамгаалуулсан байдаг. Академичийн мэрэгэн ухаан асуудлын гүндэн судалдаг ажлын арга барил, хөдөлмөрч бүтээлч байдлаар нь хамтран ажиллагсад шав нар нь бахархаж явдаг. Тэрээр хамт ажиллаж хөдөлмөрлж явсан журмын нөхөдөө хязээд сэтгэлийн түшиг тулгуур нь болж явсныг хуучлах хүн олон байдаг юм. Одоо бидний тэр оюутан байгаас эхлээд бидэнд бол их ойр. За бидний төлөө бас их санаа тавьдаг. Ийм одоо хүн болгоны бол одоо энгийн харьцдаг ийм сайхан багш байсан л та. Дорж өгшийн маань гэрээр ирдэл одоо янз бүрийн баяр ёслуулахад ангиараа бид нар одоо дорж өгшийн тат цугладаг. Маш их ажилсаг, асуудлыг нэлээд улс суурьтай, тал талаас нь нухацтай ингээд судалж боловсруулдаг. Магадгүй одоо математик талаас нь ажилладаг учраас асуудлын гүн дорж мөн чанар зүй тогтлын нээж илрүүлэх тал дээр илүүтэй анхаардаг. Энэ онцлог нь бас нөлөөлдөг баха. Торгууд, энэ хавтын торгууд утсан болоод энэ одоо их ажилсаг ийм хүмүүс байдаг байхгүй юу? Тэгээд орж бол өөрөө тийм ажилласаас гадна гэрүүний хүн бол бас тийм ажилласан байх. Бид дорж багшаараа маш их бахархаж хүндэлж байдаг. Дээр нь бид багштай маш их хайртай. Багш маань одоо хүнд тус дэм хүрэх хэрэгтэй үед байнга хань олж сэтгэлийн сайхан үгээр хүний урмыг засч дутуу гүйцээж байдаг юм сайхан хүн байгаамаа. Байдаг богд алаг толгой хүн чулуун хөшөөгөөд түүх дурсгал орсон байгалийн үсгэлэн бүрдсэн Минжи товлгонуудын торгуудгүй өвөг дээдсийнхээ баатарлаг зургийг энэ цагийн эрдэм оюуны талбарт гаргасан нь энэ. Улсын баатар бадам, хасаг толгой дүгэр, батын ишгэн гээд газар шорооныхоо төлөө тэмцэгчдийн үйл хэрэг хэзээд бүдгэршгүй үнэн зөв байсан гэдгийг баталсан нь энэ.